Шолоосын эмэгтэйчүүдийн эмэгтэйг хамгаалах өдөр эмэгтэйчүүдийг хүндэтгэж хайрладаг энэ өдрийг өгтөн сонгон хайрхан дүүрэн удирдлагууд өрх толгойс эмэгтэйчүүдэд хүндэтгэл үзүүллээ. Гэхдээ бэлгэсэлтэн өгөөд биш тэдний орлогыг нэмэгдүүлэх эрхэлж буй бизнесийг дэмжихэд юу дутагдаж байгааг нь хэлсэн байна. Сонгон хайрхан дүүргийн иргэдийн тал орчим тал эмэгтэйчүүдэд үүн дотор өрх толгойсон хөгжлийн бэрхшээл тэмцэхэд байхгүй хэвээр эзэлж байна. Эдгээр эмэгтэйчүүдийн төлөөллийг өнөөдөр дүүргийн удирдлагууд хүлээвч хүндэтгэл авч хүллээ. Эдгээр эмэгтэйчүүд бол бусдын адил амьдралаа өв тэгш амжилттай авч яваа олон эмэгтэйн төлөөлөл юм аа. Би хоёр хүү, хоёр охинтой. За, тэгээд өргөлтлөж явдаг гэж байгаа. Ер нь бол хүүхдүүдээ хамгийн түрүүнд зөв хүн байгаасаа гэж маш их хүсдэг. За, тэрнээс улмаатаагаар би өөрөө бас спортын хүн. Тэгээд тийм болохоор төсөр хатуужлууж, за, зөв байх, аль болох хүнийг хайрладаг байх, хүнд хайр өгдөг байх, уснаас хайрыг авдаг байх, үнэн шударга байгаасаа л гэж хэлсэн лээ. Чи сэтгэлээсээ хүсэлээ. Залуу ээжүүдийн бол хамгийн гол нь хүн улсад болоод ер нь өөртөө олон жил доктор сурчлалтай насан өтөл болтлоо. Одоо бусад хүмүүстэй үлгэр дуурайлж, чин үнэнчээр хөдөлмөрлөж, ингэж одоо ажиллаж, хүүхдүүд мань ер нь бүх юм үр дүндээ хүрдэг, сэтгэл хангалуун амьдралтай өтөллөө гэж өтөссөн гэж боддоггүй. Улам цоглог, сайхан амьдрэх юм шүү гэж. Одоо сүүлийн үеийн хүмүүстэй сургамж болсон захих л байгаа юм да. Баярлалаа яаж энэ хүмүүс оролцож байгаа болох юм. Сонгийн ахны дүргийн хүмүүс дөрөв дараа засаг дарааг сонгийн ахны дүргийн засаг дарааг хүсэж байгаа болон хүмүүстээ маш их баярлаж байна. Сонгийн ахны дүргийн хэмжээнд бол 100,000 хүртэл шилжлээ шинэ судалгаа байна. За үүнээс одоо 45-48 төвчд байна гэж ийм судалгаа бий. За өрх толгоос ээжүүдийн хувьд л одоо бас хэрцэнгүй сөнгө хайрхан дүүргэс хүн амьдтай учраас бас тэрээрээ 50 эзлэн бид хөө одоо энэ өрх толгоос ээжүүд ээжүүд хэрэгшээлийн эмгэгчүүдийн ажлын байрыг дэмжих за бишл бизнес эрхэлдэг хүмүүсийн хувьд зээл тамруулах төслийн төлбөр тамруулах ажлуудыг л одоо энэ нийгмийн төслийн хүрээлэлээс зохион байгуул, зохион байгуул. Энэ ажлууд маань одоо жилээс жил өргөжж явж байгаа. Дүүргийн хэмжээнд эмэгтэйчүүдийн хөгжлийн төвөр дамжуулан 2000 гаруй эмэгтэй мэрэгжилтэд ажилт олох болжээ. Дүүргээс эмэгтэйчүүдэд ялангуяа өрх толгойсон хөгжлийн бэрхшээлтэй дэмжлэг нэмж шаардлагатай эмэгтэйчүүдэд олон төсөл хөтөлбөрийг зохион байгуулж байгаа нь дүүргийн хөгжлөлд хэлж байна.